эрчим хүч геолог уул уурхайн үйлдвэрчний үеийн холбооны хооронд байгуулсаар ирсэн. За энэ хүү хилэлцээр 2019 оноос бол хөрсөн түвшнээсээ буурсан. Энэ буурснаас болж энэ салбарт өнөөдөр ажиллах хүчингөө мэржлийн боловсон хүчингөө ийм хомсдолтой байдалд хүрэхэд одоо гол хүчин зүйл нөлөөлөд байна. Өнөөдөр эрчим хүчний салбар тэн дундаа хүнд үйлдвэрийн салбарт мэржлтэй боловсон хүчнийг ажлын байран дээр ажиллуутахад бид нар 2-5 жилийг зарцуулдаг. Гэтэл өнөөдөр цалин хөлсөө голоод эдгээр ажилчид маань туршлагатай мэржлтэй төлхөр ажлын байртай ажилчид маань гадны орнолоо харийн газар боолын хөлмөр эрхлэхээр гэр бүлээсээ хол эсвэл уулархаа бусад салбарлоо эрчим хүчний салбарыг орхин явж байна. 2022 оны байдлаар Дулааны 4-р цахилгаан станцсгээд 212 хүн ажилласаа одоо гарсан байна. Үндсэн шалтгаан бол цэвэр цалин хөлсний асуудал. За ингээд бол эрчим хүчний салбарын хилэлцээр өнөөдөр бидний хүрсэн хэмжээнд байхгүй энэ салбарт ажиллаж байгаа ажилчдын цалин үнэлэмжийг буурсантай холбоотойгоор ийм асуудал үүссэн. За холбоо байгуулагт дараагийн шалтгаан бол Монголын эрчим хүч геолог уул уурхайн үйлдвэрчний эвлийн холбоо гэдэг маань тухайн үеийн 1996 онд тухайн үеийн засгийн газрын бүтээд байгаад уул уурхай геолог эрчим хүч гэсэн гурван тулгуур салбарыг нэгтгэсэн холбоо байгуулагдсан байна. Энэ маань улс орны хөгжлийн үе шатаар уул уурхай бол маш хүчтэй хөгжсөн. Дагаад одоо энэ салбарт хамаарах ажилчдын тоо бол олон болсон. Тэгэхээр уг холбоо маань бол аль аль салбарынхаа ажилчдын асуудлыг орхигдуулж ирж байна, хаягдчих байна. Үүгээрээ бидний эрчим хүчний салбарт ажиллаж байгаа ажилчдад бол эрх ашиг нь хохирсоор байгаа асуудал юм аа. За 3 дугаар хүчин зүйл. Монголын эрчим хүч геолог уул уурхайн үйлдвэрчний эвлийн холбоо өөрийн дүрмийг маш ноцтойгоор зөрчдөгөө. Маш их олон санхүүгийн зөрчлүүд гаргасан. Энэ талаар нь анхан шатны хороодын дарга нар бидний зүгээс алдаа дутаглаа залруулаач гэдэг шаардлагуудыг удаа дараа илэрхийлж байсан. Харамсалтай нь энэ дутагдал арилаагүй. Бидний тогоон дотор асуудлыг шийдэх хичээсэн. Монголын эрчим хүч геолог уул уурхайн үйлдвэрчний эвлийн хорооны санхүү гэдэг бол тэр эрчим хүчний салбарт нүүрсээ идээд дуу шугаантай халуун орчинд ажиллаж байгаа энэ ажилчин хүний хөдөлмөрийн хөснөөс бүрдэж байгаа. Энэ мөнгө бол ил доод нээлттэй шилэн байх ёстой. Гэтэл энэ мөнгөний зарцуулт бол нууц байдаг. Энийг бид нар ил болохыг шаардсан. За энэ асуудал ингээд дотоодоо шийдэгдэх учраас бид нар эрүүгийн цагдаагийн газар хандсан. Энэ асуудал нь санхүүгийн шинжээчээр нотлогдоод өнөөдөр аюултай тэмцэх газар дээр 283 тат хэрэг үүсээд ингээд шалгагдчих байгаа. Эрүүгээсээ шалгаж байна. За ийм учраас эдгээр үйлслүүдээс гадна хамгийн гол нь биднэрт итгэсэн энэ эрчим хүчний салбарт ажиллаж байгаа ажилчид Монголын эрчим хүч геолог уул уурхайн үйлдвэрчний эвлийн холбооны үйл ажиллагаа нь үнэхээр сэтгэл дундуур биднэрт хурц ажиллаж чадахгүй байна. Дангаас татвар авж байна гэдэг шүүмжлүүдийг удаа дараа тавьж байсан учраас бид нар гишүүдийнхээ хэрэгцээ хүсэл шаардлагын хүрээнд энэхүү холбоог байгуулах болсон юм аа. За холбоо байгуулагдсандаа холбоотойгоор дээрх холбооноос бол удаа дараагийн гүтгэлгийн чанартай биднэр лөө маш их дайралтууд ирсэн. Энэ талар манай Гүнсмаа дараа бас тодорхойлоод ярьчих. Эндээ ярьчих. За бүгдээ сайн байцгаана уу. За миний бие дорнод хүсэл эрчим хүчний систем төрөөмж холцоод компанийхаа ажилчдыг төлөөлөн бас энэ холбоог үүсгэн байгуулахад хуулиар олгогдсон эрх үүргийнхаа хүрээнд бол ингэж оролцож ажилласан. За тэгээд биднийг одоо бидний холбоо байгуулсан үндсэн зорилго бол одоо 2023-24 оны хамтын хилцээр байгуулагдах цаг хугацаа бол 11 сард яг явагдчихсэн. Тэгэхээр эрчим хүчний яг гол цөм үйлдвэр том компаниудын төлөөллүүд одоо Монголын эрчим хүч геолог уул уурхайн холбоонд хилцээрийн саналаа явуулдаг. Тухайн саналд бол цалин үсийг 30-аас доошгүй нэмэх ёстой, хөдөлмөрийн хуулийн 89-р зүйлийг оруулаач, ажилтнууд ингээд амралтын өдрөө дуудлаганд хүлээгдээд хөдөлмөрийн хуулиар тэрийг нь үнэлчээд хахад манай салбар энийг бас үнэлэх ёстой зэрэг, мөн одоо хөдөлмөрийн нөхцөлийг 77-р зүйл бол 1994 оны 77 энэ нөхцөл дээр эрчим хүчний салбарын чинь төхөөрөмж өөрчлөгдсөн учраас
Төхний машинист, туслах машинист хоёрын ажлын байрны нөхцөл энэ төр үнэлэх шаардлагатай болчлоо гэх мэт асуудлуудыг бол бид нар ер нь одоо жил болгон л хилцээртээ илгээдэг. Харамсалтай нь одоо эдгээр асуудлуудыг тусгаж ерөөсөө саналдаа өгдөггүй. Энэ жил бас л өгөөгүй байсан. Тэгээд бид одоо амжиж хилцээрт орох хэрэгтэй юм байна. Ажлынхаа асуудлыг боддоор илэрхийлэх шаардлага үүслэе гэж үндсэн одоо ийм зорилгын хүрээнд бол нэгдэж холбоо байгуулсан. За энэ дайралтууд ямар агуулгатай ирсэн бэ гэхлээр үйл төрчний эвлийн байгууллага гэдэг чинь өөрөө ажилтнаас одоо цэвэр санхүүждэг, улс төрөөс хараат бус ажил олгогчоос ангид тийм ээ ийм үндсэн суурь зарчимтай шүү дээ. А гэтэл бол одоо бидний холбоо байгуулсан даруйд төрийн нарийн бичгийн даргаыг тухайн үед хилцээрийг ахалж ажиллажсэн. Тэгээ төрийн нарийн бичгийн даргад хаяглан одоо биднийг бүр нэр зохож эдгээр одоо хороодын дарга нар бол хууль зөрчин, хууль бус үйл ажиллагаа явуулж байгаа тул хилцээрт оруулахгүй байхыг хүсье. Мөн одоо хувийг ажил олгогч нарт гэж хаяглаад ингээд илгээсэн байсан. Тэгэхээр бид өөрсдөө одоо анхан шатны жишээ нь миний одоо хувь 620 ажилтнтай компани төлөөлөл 620 ажилтны бодит асуудлыг би удирдах байгууллагад байгууллага буюу одоо салбарын холбоонд уламжлаад салбарын холбооны энийг цаашаагаа сайд яамны төвшөнд илэрхийлдэг юм уу шаттай. Гэтэл одоо бидний асуудлыг асуудал ярьсны маань төлөө төрийн нарийн бичгийн даргад одоо ховлох гэх юм уу те одоо дарамт үзүүлэх гэж юм уу эсвэл ажил олгогчд танаа одоо гүнс маа ингээд ийм юм яриа яваад байна гэдэг байдлаар бичих цаас өгнө гэдэг нь нэгдүгээр хамгийн одоо гол бидний эмзэглэж байгаа зүйл бол үйл төрчний эвлийн байгууллагын үндсэн суурь зарчим бод бүр үнэхээр алдагдчихэ. Асуудал үүслэх гэхэд эн чинь гишүүдийн засаглалтай шүү дээ. Одоо жишээлбэл хороодын дарга нараа цуглуулад хуралдах тийм ээ бах хурлаа хийх бүх гишүүдийн хурлаа ээж эсвэл одоо гүст хорооны буюу зөвхөн хороодын дарга нарын дунд хуралдах хурлууд байдаг дүрмээр эдгээр хурлаа зарлахгүйгээр төр одоо ажил олгогчтой эвсэж одоо нухчин дарах энэ үйлдэлүүдийг явуулж гисэн хамгийн эхлээ. За дараагийн дугаарт нь ажил одоо нөгөө ажилчид руу бол шүн оройн цагаар ажлын бус цагаар 22 цагт 12 сарын 16-нд би гишүүдийн хурлаа зарлаад хийх гэжсэн. Тэгээ 15-ны 22 цагт бас манай гишүүд рүү хандсан юм дөрвөн хуудас альбан одоо баланкин дээр гарын үсэг тамхтай. За танай хорон дараа бол одоо ийм ийм үйлдэл гэж холбоо байгууллаа. Энэ бол одоо цаашлаад хилэлцээр гэдэг бичиг цаас танай одоо гишүүдэд хамаарахгүй болох үндсэн суурь юм а гэдэг ийм одоо төөрөгдөл гишүүдийг төөрөгдүүлж байгаа. Монгол Улсын нутгийн дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа бүх аж ахуй нэгжид эрчим хүчний салбарын хилэлцээр үйлчлэн гэдэг нь хилэлцээртээ ороод батлагдаа яадаг. Тэр хим хэмжээг 2022 онд нас хэрэгжиж эхэлсэн үлмрийн үйлэн заасан боловч энэ салбарын одоо яам аж ахуй нэгжийн удирдлагуудын зүгээс бол энэ хилэлцээрийн хүрээг энэ дотор заахгүй гэд ингээ баталсан хилэлцээрийг гишүүдэд одоо танай хорон дарга ийм холбоо байгуулснараа та нар хилэлцээрийн гадна үлдэхнэ гих мэт одоо олон ийм гүтгэлэг ерөөсөө нэгэн ч хуулиар батлагдаагүй тийм одоо гүтгэлгүүдийг ажлын бас цагаар ингэж илгээж нууцаар илгээсэн гэж үзэж байгаа. Дараа нь бол Монголын үйл төрчний эвлийн төв байрнаас сошиал медиагаар одоо мэдээлэл хийж цацсан. Шууд одоо нэр усаар нь дуудаж хууль бус үйлдэл хийсэн гэдэг. Өнөөдөр хууль бус үйлдэл хийсэн гэдэг нотолгоо байхгүй байхад бид нар бол хэнийгч тэгж хэлэхгүй. А яг одоо тэгж бодох юм бол шууд ингэ санаатай гүтгэлэг харилцуулах үйл ажиллагаануудыг явуулж ажиллаж байгаа нь өөрө үйл төрчний эвлийн одоо үндсэн үйл ажиллагааны чиглэл биш юм а. Энэ бол өөр зорилготой байна гэдэг ингээд харагдж байгаа. За тэгээд бид нар хууль бус биш гэж одоо өнөөдөр жишээлбэл би ярьж байна те биднийг хууль бус холбоо байгуулсан гэдэг одоо энэ хуулийн этгээдийн гэрчлэгийг мань улсын бүртгэлийн хяналтын хэлцэд өгсөн юм байлээ. Тэгээд бид нар 12 сарын 28-нд л өрөөд захиргааны үйлэн дагуу сонсох ажиллагаанд орсон. Тэгээд сонсох ажиллагааны дүгнэлт бол хяналтын газраас бас биднэрт хүргэгдэж ирсэн. Хууль ёсны дагуу байгуулагдсан хуулийн этгээд юм аа гэд ингээд батлагдсан байх жишээ нь бид бас тодорхой хугацаанд хүлээстэй хандаж элдв дайралтанд бол ямар нэгэн хариу үйлдэл өгөөгүй. Яагаад гэвэл бид аль бие ёсоор энэ албан газруудаас нь хариу бичиг цааснуудаа авах ёстой гэж үзсэн байгаа. Дээрэс нь одоо холбоо байгуулж ахалж ажиллаж байгаа эдис өрн даргаыг бол одоо минжихүү захиралтанд тусгайлан бичих мөн авлигатай тэнцэх газар дүнгэж байгуулагдсан одоо үйл төрчний байгууллага авлигатай тэнцэх газрын хаалгыг төгсж байгаад гомдол гаргасан байх жишээний одоо тэр гомдол нь бол авлигын шинжтэй зүйл байхгүй гэд байцаагч нь прокурортой өгөөд прокурор нь санал нэгдсэн дүгнэлт нь гарцсан ингээй явж байгаа. За энэ мэтчлэн одоо асуудлууд байна. Дээрэс нь одоо түрүү манай дарга ярьсан санхүүгийн одоо зөрчлийн талаар ярьж исэн. А энд бол бас авлигатай тэнцэх газар очисон асуудал нь бид нар бол юусэн авлигатай тэнцэх газрын хаалгыг тогшоогүй. За гишүүдийн маань мөнгө хөрөнгийн зарцуулалт ядаж төлөөлж байгаа хороодын дарга нар бид нар очир гишүүдэд мэдээлэх үүрэгтэй учраас энэ талаар асуухад бол энэ бол байгууллагын нууцаа гэсэн бичгийн тайлбарыг хүртэл өгчээсэн. Тэгэхээр төрийн бус байгууллагын санхүү удирдах төвшний одоо төлөөлж байгаа хүмүүстэй яхаараа байгууллагын нууцад ингээд 8 одоо
30 гаруй хүмүүс бол эсэргүүцсэн зүүн хурал болсон. Тэрний дараа бол тодорхой төлөөлөл хууль ёсны анхан шатны байгууллагад хандсан улмаар аудит шинжээчийн дүгнэлт ороод энэ нь өөрөө явсаар байгаа талхлын тэнцэх газар руу албан тушаалаа оруулан өөртөө болон бусдад давуу байдал олгосон гэдэг зүйлийг ангаар дугаар үсэж шалгагдчихж байгаа. Тэгэхээр энэ доктор бол одоо янз бүрийн асуудлууд байгаа тэргүүлэгчдтэй одоо тогтоол гаргуулахдаа мөнгө төлсөн ч юм уу. За энэ бол доторх асуудал тийм ээ. Тэгэхээр ийм асуудлууд байгаа учраас бид нар өнөөдрийн гол одоо холбоо байгууллаад ажиллаж байгаа үндсэн шаардлага зарчим бол өнөөдөр та бүхэн мэдж байгаа их хүмүүсийн салбар илгээрээ мөлхлөө гэж сүүлийн хагас жил ярьсан тийм ээ. Тэгээд нэг жагсаал энэ төр одоо Эрдэнтийн дулааны салхай станц дээр ажлын төлөөлөл хийж агаад үн тарифыг нэмэгдүүлэх шийдвэрийг одоо бас хамтдаа ингэж салбараараа нэгдэж агаад гаргасан. За энэ шийдвэрээр уул уурхайн тариф 28-38% ач холбогдлын тариф нэмэгдээд тооцооллоор бол их хүмүүсийн салбарт 280 гаруй тэрбум төгрөг орж ирэх нэ гэд мэдээлэл явж байгаа. За энэ тэр мөнгөнөөс хідэн хувь нь ажилчдад очих вэ? Энэний чинь гол шалтгаан ажилгүйд ажилчид нөгөө хүний нөөцийн дутагдлаа орлоо гэрсээр байгаад тарифа нэмүүлчихэд эрчим хүчний яамны зүгээс бол 10% нэмнэ гэдгийг анхнаасаа л тариф нэмэхдээ хэлжсэн. Гэтэл үйлдвэрчний байгууллага бол 30-аас доошгүй хувь нэмэх ёстой, 30-аас 50% нэмэх ёстой гэж ихэлсэн боловч яг хэлцээр дээр гарын үсэг зурагтай одоо Монголын эрчимч геолог уул уурхаа бол биднийг оруулахгүй санаач агаар гадаа нь үлдээж агаад 10 ба түүнээс дээш хувь гэдэг хэлцээр хийгдсэн. Амьдрал дээр одоо бүх төвцүүд дээр цалин 10% нэмэгдчихэв. Энэ бол ажилчдын сэтгэлд үнэхээр хүрхгүй байна. Тэмцээ ажил хаяа гэсэн яг халуун цэг дээр одоо бид нар ингээд өдөр тутам ажиллаж байгаа хүмүүсийн хувь одоо байгуулсан холбоо маань хэлцээрт орох ёстой ч юм уу. Дараа дараа чи хуульсны арга хэмжээнүүдэд авахар ингээд ажиллаж байна. Тэгээд өнөөдрийн мэдээлэл бол үндсэндээ энэ хүрээнд өгөгдөн. За тэгээд та яг энэ юу лээ? Аа тэгээд за тэгээд яг үе шаттай гэд ярьсан. Тэгээд Монголын эрчимч геолог уул уурхайн үйлдвэрчний хөлийн холбоотой бид нар чинь бас тодорхой хугацаанд хамтраад ажилласан. Тэгээд анхан шатн дээр тодорхой тэмцлүүдийг манай хороодын дарга нар хийдэг. Жишээлбэл одоо манай Эрдэнтийн дулааны цэлхэ станц гэхэд 10 дугаар сард 3 асуудлаар одоо маргаж юм жагсаал цуглаан хийсэн. Тухайн жагсаалд бол салбарын холбоогоо одоо эрхийг урьсан байгаа. Тэгээд харамсалтай нь бол хариу өгөөгүй ирээгүй учраас одоо бид бүхнийг та бүхэн маань үйлдвэрлэгч компани юм чи ирж биднийгээ дэмжээч гэд бид нар зорж очиод 5-6 Эрдэнтед болгонд Дархны талааны цэцлэгийн станцэд хамтдаа нэг юм чагсаал хийсэн. Тэгээд тэр чагсаал дээр ингээд ирж дэмжээгүй мөн одоо Дулааны 2 дугаар цэцлэгийн станцын дараа Адис өрөөгч маань бол 19-20-21 онд бас ажил олгочтой тэмцэл хийгээд одоо төлөөлөлийн удирдах зөвлөл дөө хандаад, сайдд хандаад, цэхэрлийн зөвлөлийн гишүүдийнхээ зөрчлийг илрүүлж одоо ингэж бүгдийг нь ажлын байраас нь одоо тий одоо нөгөө солиулж ийсэн. Яагаад гэвэл ажилтны эрх ашгийг хүндэж компанид одоо ашиг сонирхол үүсгэсэн гэдэг үндслээр ингэж хүртэл давж заалдах шатны шүүхгээ бүх шатаар явхад ерөөсөө очиж дэмжиж байгаагүй. Хамгийн сүүлд нь одоо хяналтын ажилтнаа гараа хөвлүүлээд ингэж тэнцэл хийжсэн ч хүн байж байгаа. Тэгэхээр холбооны зүгээс яг очлоо гэхэд очиод зураг авахуулаад явдаг ч юм уу. Бид нар ч юм бидэрж байгаа штэ тэр үйлдэлийг нь. Гэх мэтийн одоо урт хугацааны ийм нөгөө үйл ажиллагааны дутагдaltaй зүйлүүдээс олж бид нар өнөөдөр салбарынхаа ажилчдын асуудлыг бодтоор тавиул гэж байгаа. Дээрээс нь уул уурхай эрчим хүчний хоёр том салбар асуудал ярихаар за эрчим хүчний үнийг нэмэхээр уул уурхайн компаниуд бид нар одоо яаж тогны мөнгөө төлөх юм бэ? Өрөнд орно хүрсөө уулж чадахгүй гэдэг асуудал ярьдаг. Аа тэгээд нүүрсний үнийг нэмчих юм бол эрчим хүчний хэмжээ нүүрсээр явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хоёр салбар маань хоорондоо ч бас ингээд хамт байх шалтгаан бол харагдахгүй байгаа. Ер нь бол ингээд хоёр тишээ явхын зүйтэй. Тэгээд бид чи энийг яриагүй. Би жишээлбэл 18 онд хороон дарга болж ирсэн. Намайг ирэхэд л уул уурхай талын хороодын дарга нар бид нар уурхай гараас сална гэд ингээд ярьдаг байсан. А салбарын удирдлага болон Монголын үйлдвэрчний зүгээс бол одоо гишүүдийн хөдөлмөрчдийн асуудлын мөн чанар гэхээсээ илүүтэй та нар эвтэй бай, эв нэгдэлтэй байх ёстой гэдэг тийм ерөнхий тайлбарыг өгдөг. Бид нар Монголын үйлдвэрчний ерөнхийлөгч, Монголын үйлдвэрчний хяналтын хороо, Монголын эрчимч геолог уулуурхаан хяналтын хороо гэд шат шатны хяналтын байгууллагад нь хандсан боловч энэ асуудал дээр ямар ч одоо бичгийн тайлбар өгч авч үзэж халуун дулаа хуралдах юм уу ажиллагаа болоогүй. Харин өнөөдрийн төвшөнд одоо тэз дөрвөөс та нар ингээд татвараа өгөөч гэж шүүхэд тансцсан байх жишээ нь өнөөдөр гишүүнчлийн татвар дээр төвлөрч ажилчдынхаа асуудлыг авч үзэхгүй энэ хүмүүсийнхаа үгийг сонсохгүй мөртлөө зөвхөн тэр мөнгийг авахын тулд хууль шүүхийн байгууллагаар далгалгаж байгаа гэж бас бид нар харж байгаа. Бид нар яагаад гэвэл авилгын асуудал 2022 оны 3 дугаар сараас эхлээд энэ асуудал мөрдөгдөж шалгагдж эхэлсэн учраас бид нэр тэр байгууллагад санхүүжилт хийх эрх нь ч байхгүй. Ягаад гэвэл гишүүдийн мөнгөөр би биендээ үнэхээр авилга өгсөн бол би авилгыг санхүүжүүлсэн болно тийм ээ. Тийм байр суурьнаас татваруудаа бас төлөхгүй бид нар ч биш Дархны дулааны цэцлэгийн станц
Багнуурын дулааны цахилгаан дулааны станцч төлөөгүй байгаа хгүй. Яагаад гэвэл тухайн мэдээлэл өөрөө эрчим хүчний бүх салбарын байгууллагуудад хүрсэн. Тэгэхээр энэ өөрөө бас хороодын дарга нарын үүрэг учраас энэ одоо санхүүжилтийг хийхгүй гэд байж байгаа. Гэтэл бол одоо дүрмээ зөрчсөн гэж шүүхэд өгсөн байх жишээний. За энэ төрөөний төр нэр хүндэд халдаж одоо гүтгсэн асуудлаар бол адис сүрэн дарга шүүхэд хандсан байгаа. Тэгээд энэ бол хүний нэр хүндэд халдсан үндэслэл мөн байна гэд бас тухайн одоо долгор дарга шүүхэд татгдсан байх жишээний. Бид бол өгөөгүй одоо тийм юугүй завтахгүй л яваад энэ. Тэрнээс бүгдээ яг адилхан асуудлаар ингээд нэр хүндээ гүтгүүлсэн ч гэсэн өнөөдрийн хүртэл ямар нэгэн хэрүүл оруулын шинжтэй биш албан ёсны юм хүлэн мэдээллийн хурлыг хийхээр ингээд тухайн байгууллагуудаас албан газруудаас албан бичиг цааснуудаа хүлээгээд ингээд өнөөдрийг хүрсэн байгаа. За тэгээд хамгийн сүүлд бид нар ямар мэдээлэл өгөхөөр зорьсон байхаар би яриад үзчихв үү те. Эрчим хүчний сайдад бид нар одоо яг энэ өмнөх одоо хил хамын шинжтэй асуудал дээр төвлөрөх бол нэг одоо бидний зорилго биш. Хамгийн гол нь цаашид одоо эрчим хүчний ажилтныхаа цалин бид нар 10% нэмж байгааг бид нар биш. Энд чинь өөрөөсөө ажилчид төвшөрөхгүй байхгүй юу? Маш олон ажилчид би одоо ингээд өдөрт нэг 2 хүний тарих дээр зурдаг. Тэгэл ингээд үнэхээр болохгүй байноу явж гэнүү те. Солонгос улсад мөнгө байж болно, амьдрал байхгүй, залуу хүнд ямар ч одоо хөгжил төвшил байхгүй гэж бас хэлж байгаа хэрнээл хүмүүс ингээд яваад байгаа. За тэгээд эрчим хүчний сайдад одоо юм шаардлага үргэлж байгаа. Бид нар бүгдээрээ хороодын дарга нар байхдаа хоорондоо бас их холбоо харилцаа муу байсан. А одоо эрдэнтийн жагсаал дээр очихноосоо хойш хэдүүлээ хоорондоо нэг холбогддог байя гэх мэт. Уул нь манай салбарын холбоо бидрийг холбоотой мэдээлэлтэй ингээд зөвлөлдөөн хийгээд явж авах хэрэгтэй байсан юм билэ. Тэгээд холбогдсноосоо хойш ингээд бас ингээд сайдад хандъя гэд бүгдээрээ яг эрчим хүчний сайдад тус тустай хандсан. А тэгээд авны сүүлээр бол эрчим хүчний сайд та бүхнийг бүх одоо үйлдвэр компаниудаар явж үзчээд та нарыг хүлээж авч уулзна гэсэн албан хариу өгсөн байдаг. Гэсэн боловч одоо өнөөдрийн хүртэл энэ одоо төлөөллүүдийг бол авч үзээгүй. Тэгэхээр бидний дараагийн алхам бол энэ салбарын ажилчдын цалин 10% нэмж байгаатай бол одоогийн байдлаар дулаан цахилгаан үйлдвэрлэгч түгээгчдийн үйлдвэршлийн эвлийн холбоонд нэгдсэн одоо хороодын гишүүд болон ер нь эрчим хүчний салбарын хамт олон хүлэн зөвшөөрөхгүй байгаа. Тэгэхээр энэ одоо уул уурхайн тарифыг дахиж ингэж өндөр хуваар нэмнэ гэж бид нар бодохгүй байна. Энэ үедээ энэ ажилчдаа эргэж хараач. Энэ одоо амьдралынх нь асуудлыг авч үзээч. Цалин хангамж одоо манай монтерууд ярддаг. Манай багш, манай эхнэр багш би багшаас эхнэрээсээ баг цалин аваад иштэй хорон дарга гэд. Яг энэ процесс дээр бид нар энийг сонсч идэг хүмүүсийн үед энийг бол хүлэн зөвшөөрөхгүй. А энэ дээр одоо хилцээр дээр 10 ба түүнээс дээшгээ батлагдсан учраас энэ ажил олгогч нар бол энэ үргээ биелүүлээд явж байгаа. Бид тэнд болвол одоо ямар нэгэн зарах хийгээд нэмэргүү. А энийг одоо төлөөлөн одоо нэг л үйлдвэршний эвлийн холбоо очиод зөвшөөрцөл бол бид нар яаж чадахгүй. Тэгэхээр хуулийн этгээдээр бид нар оны өмнө байгуулагдсан, хилцээрийн өмнө саналаа өгсөн. Тэгэхээр энэ хүрээнд одоо хуулинда байгаа штэ 4-5 мэрэгжил арга зүгээр эвлэлдсэн холбоо байсан ч хамтдаа хилцээрт орох ёстой гэд. Энэ хууль бас зөрчигдөөд бидрийг үлдээсэн учраас тухайн одоо боломж одоо нэхэж энэ салбарын ажилтнуудын цалин 30-аас дээш хувь нэмэгдүүлэх шаардлага одоо үргэлжлүүлэн тавьж энэ шаардлагыг өнөөдөр албан ёсоор өгч цаашид хугацаатай одоо мэдэгдэл тийм ээ ийм арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхээр бол ажиллаж байгаа. Ер нь бол одоо нийт тандж хэлхийд эрчим хүчний салбарын ажилчид ажил хаяал гэдэг байгаа. Өнөөдөр энэ салбар чинь өөрөө үндэсний аюулгүй байдал өвлийн их ачааллын үед ажил хаях яах вэ суулт юм тийм ээ хил амаар олцсоо. Мэдээж салбарын одоо Монголын эрчимч геолог уулуурхаа бол болчлоо. Бид нэр амжилттай хилцээрээ баталчлаа гэж сууж байгаа байх. Гэтэл энэ 10% амьдрал дээр нийцгүй байна. Энийг очиж үзэхгүй, мэдрэхгүй ингээд ийм олон одоо мянган ажилчдыг төлөөлөөд ингээд явж байгааг бол бид нар хүлэн зөвшөөрөхгүй учраас энэ холбоо байгуулад одоо тийм ээ яаж ч гүтгүүлж ийсэн зорилгынхаа төлөө бол ингээд нэгдээд явж байгаа. За тэгээд энэ бичгийг бол мэдээж өнөөдөр эрчим хүчний яам дээр хүргэж өгнө. Энийг бол унших шаардлагагүй бах те дараа нь ингээд зургуудыг нь бол авчиж болно. Тэгээд бидний саяны ярьсантай холбоотой бүх баримт мэдээллүүд одоо энд ингээд хуц цаасаараа байж гин. Тэгээд энийг бол бас түлжт маань аваад ингээд бас болно шүү мэдээллийг авч болно. Баримтуудыг бас авч болно гэсэн. За дундад цалин одоогоор жилийн үр дүн гэд ороод те компани болгон дээр янз бүр байгаа. Ер нь бол дунджаар нэг 2.2 сая төгрөгтэй байгаа. Ер нь бол хөдөлмөрийн үсний доод хэмжээг улсын хөдөлмөрийн үсний доод хэмжээг 1.6 дахин ихсгэж манай салбарын доод хэмжээ тогтоогддөг. Тэгэд энэндээ бол хүргэх одоо бас сая цалин нэмэгдээр бол энэ тал дээр нэлийн төлхөө ажилласан. А тэгээд доод цалингаа одоо жишээлбэл 880 л чиж байгаа хгүй. 880 хөргөнгүүд бусад одоо мэрэгжлийн зэргүүдэд дээш нь юм. Гэтэл нөгөө 10 гэдэг үнцэн босох тавигдчихаар
асуудлууд үүсэ. Жишээ нь манайх гэхэд сарын үр дүнгээ буулгаж авах жишээний одоо үндсэн цалингаа хөтөлбөрийн үсний доод хэмжээд тэ нийт зүйлээд өсгөчгөр шат сарын үр дүнгийн чагналаа эргүүлээд болохгүй л нөгөө яамнаас баталж өгсөн яам үндсэн одоо жилийн төлгөөг батлахдаа 10% төлж байгаа байхгүй юу? Яагаад гэвэл хилцээр зөвшөөрөгдсөн учраас. Тэгээд энэ нь нөгөө анхан шатн дээр одоо цалингаа нэмэх хэд нэмэхэд яаж нэмэх ингээд бөөнг юм одоо юм асуудалтай. Сарын үр дүнгийн шагналын цалин чинь хамтын одоо тий хилэлцээр байгаа штэ хилэлцээр дээр бол 50 хүртэл хувь гэж байдгийг сарынх нь а жилийнх нь бол нөгөө тухайн жилийнхаа үйл ажиллагааны байдлаас хамаарат гэж тогтоодог. Ер нь бол ажлын нөхцөл бол үнэхээр хүнд штэ хинч хаанч явж агаад өхөж өрөгдөж болох хідэн одоо вольтын хүчтэлж зохиулах нь магадлалтай тийм ус одоо тий гал тог ингээд хосолж идэг аюулгүй ажиллагааны тусаар бичигдсэн дүрм үйлчилж идэг. Нэг хүн одоо өөрийгөө аваад болон бусдыг аваад ажиллахад өөрийгөө аваад ажиллахад дор айж 3 жил бусдыг хариуцаад ажиллахад дор айж 8 жил зарцуулж иж боловсрдог юм боловсон өчнүүд маань үнэхээр олноор гарч байгаа ажлаас. За байж байгаа юм аа. Юу яачих вэ? Яг гişүүнчлэл их юм бол эрчим хүчний одоо манай 5 компани дээрээс нь одоо Сүхбаатар эрчим, Багнуур Дулаан гэдэг ингээд биднээс бас ингээд холбогдоод мэдээллүүд авж ийн л да. Одоо л дүнгийн эхэлж байгаа учраас тэгэхээр одоохоор л 4500 орчим тий. Манай компаниуд чинь ер нь нэлээ олон ажилчтай үйлдвэрлэгч чинь төв компаниудын 70% нь явж байгаа штэ бидний дунд. Тэгэхээр яг тийм 4000 гаруй тооны гişүүд бол одоогоор нэгдсэн байгаа гэсэн. Нөгөө үйлдвэрчний хөвлөлийн холбоо ер нь бол яг баттай тоо мэдээлэл биднэрт бас байдгүй гэсэн юм. Гişүүнчлээ асуугаад ямар ямар байгууллагууд байдаг вэ гэхээр ер нь тэр мэдээллийг хүртэл ер нь өгдөггүй. Тэгэхээр уулын энэ чинь ил тод бид нар хоорондоо танилцчих хэвээр. Тэгээд яг үйлдвэрчний хөвлөлийн хорооны дараа орон тооны бусаахаараа ажиллах нөхцөл бас их хэцүү. Тэгээд дээрэс нь ингээд олон удаа ингээд солигдчихэдэг. Тэгээ ер нь бол бид нар ингээд бид нар бол дандаа ингээд хоёр удаа сонгогдсон тий шүүмжлүүлсэн бас ийм дарга нар байгаа хгүй асуудал ингээд яриад идэг ерөөсөө а тэгээд ер нь бол яг хөө тэгээ шинэ хороодын дарга нар олцоо байдаг болохоор бид нарт бол яг тэнд хідэн байгуулга үлдсэнийг мэдэхгүй байна яг гол сүм одоо үйлдвэрлэгч асуудлаа ярьж идэг хороод бол ингээд нэгтчихэд байгаа. Тэгээд одоо Монголын үйлдвэрчний хөвлийн холбооны холбооны зүгээс ч гэсэн бид бас дэмжиж бодлогын төвшөнд энэ уулуурхай арчим хүч хоёр салбараа дэмжих байх гэдэг бас гэж бодож байгаа. Дээрээс нь бас бичиг цааснуудаа байгуулагдсан гэдэг албан ёсны бичиг юмнуудаа ч өгсөн байгаа. Дүрмээрээ бас авч үзээд шийдэх бас юм шийдлийг хүлээгээд зохицуулттай тэгээ тэрэндээ бас хүлээгээд байж байгаа. Ер нь бол бид эрчим хүчнийхээ ажилчдын асуудлыг л дангаар илэрхийлье. Уул уурхайтай хамт явахаар нэг холбоо тэгээд ажлын албаны тэг даргын асуудал үнэхээр хүрлцэхгүй байна. Хүчин бүсдэж байна гэж харж байгаа. Одоо яг л бидний ярьдаг асуудал байгаад байгаа байхгүй бид нар чинь нөгөө анхан шатны хороодын дарга нар шүү дээ. Яг одоо энэ татварын асуудлыг засгийн газартай ч юм уу яамтай ярих эрх нь одоо биднэрт байдггүй. Бид нар саналаа нөгөө удирдах зага салбарын холбоо Монголын үйлдвэрчний хөвлийн холбоондо хүргэдэг. А энийг бол хүргэж ажиллах үүргийг хүлээж байгаа холбоо тахгүй юу? Одоо хороо холбоо гэдэг байгаа шүү дээ. Хороо гэхээр аж ахуй нэгж байгууллага дээр байгаа одоо бид нар байсан. А тэгээд одоо энэ дуу хоолойгоо хүргэе зөвхөн одоо эрчим хүчний өнөөдрийн нөхцөл байдлын цалин болохоос биш.
манай ажилчид одоо фейсбુક дээр бичиж байгаа хгүй нийгмийн даатгалын шимтгэл юм хүн мамын орлогын албан татвар энэ цалинга 10% нэмчихэд хорон дарга та нэмсэн гээд байгаа мүү гэд. Тэгэхээр энийг 10% нэмэх энэ татварыг тогтоох энэнд одоо асуудал тавих эрх чинь ерөөсөө бидний удирдах байгууллага буюу холбоодуудад байгаа даахгүй. Тэгэхээр бид нар энэ төвшөнд бол дуу хоолойгоо хүргье. Анхан шатандаа ингээд хилээд яриад уламжлаад энэ хүмүүс бидрийг төлөөлж чадахгүй байна гэж саяны нөгөө хилцээрт орсон тухай ярьлаа. Бас нэг мэдээлэл хүргэхэд одоо Монголын эрчим хүч геолог болохоор холбооны төлөөлөл одоо яамны төлөөлөлтөд адилхан ингээд орж байгаа шүү дээ. Тэрэн дотор бол эрчим хүчний ажилтгийг төлөөлөх чадамжгүй хоёр хүн явж байгаа байхгүй. Жишээлбэл одоо цемент шахаа үйлдвэрийн даргын ажлыг аваад багсжил гарan болсон нэг хүн, а бүр компанийнхаа удирдах албаны хилцээний дарга болсон нэг хүн энэрийг аваачаад очоод асуудал ярихаар одоо тэрийг яаж илэрхийлж чадах юм бэ тий. Тэгэхээр энэ хилцээр дээр одоо яг тэнд буцалж байгаа нөхцөл байдлыг бичлэн боддоор илэрхийлж чадахгүй байналал гэж бид нар үзээд байгаа. Тухайн ажлын хэсэгт бол одоо тест дүрийн ган эрдэнэ дарга байсан. Тэгээ тэр хоёр хүн чинь ингээд хууль бус хүмүүс байж тээ та хэд ингээд ажилтны төлөөлөлөө аваад ороочэ. Одоо жишээ нь манай дорнт бол тусгай зөвшөөрлүүдэд ангаар эзэмшдэг систем компани баггүй. Систем компани хорон даргад бол хэлэх үг байгаа штэ ч юм уу гэд хэлэхэд нөгөө ингээд асуудал ярддаг гэдэг ийм хувь үзлэр ингээд үлдээж идэг те. Тэгээд бид нар яг уу инглээгээд холбоо байгууллаагүй л те. Цаг алдалгүй асуудлаа ярихгүй бол цалин яг л нэг 10% авцаа нэмэгдэх гээд байна гэж одоо бас холбоогоо нэлээн цогн хугацаанд бас байгуулсан. Тэгээд орж чадаагүй л дээ хэлцээр. Гэхдээ одоо бол хуулийн этгээд болсон. Энэ хууль ясныг гараад ирсэн учраас дараа дараагийн шат дараатай арга хэмжээнүүдийг бол аваад ажиллах гээд ингээд байж байгаа. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр дулаан үйлдвэрлэгч эрчим хүчний салбарынхны ажилчдад тулгамдж байгаа асуудлаар бол тухайн салбарын төлөөллөлөөс та бүхэнд мэдээлэл хүргэлээ. Тус юм уу?